Happy New Year! Сэмэтсоно Everyday Chillday. Everyday Music Бүжмийн нэвтрүүлэг их хэдэл мугаад байна. Өдөр бүр эрүүл мэсүрэлтэй ажилладаг Everyday Сүмжээний хамаа энэ 7 өнөрт өглөө шигийн хорн дундаа клипигээр ажиллажээ. Өвлийн хүмүүс тагч нь чичирсэн энэ хүүхдийг ажиллахгүйгээр 24 цагийн турш клипний зураг авсан гэж. Үнэхээр амжилттай маш сайн клип хийж чадсан байна. Одоо олон юм уушаад яхав өдөр клиптэй танилцээ үзье. Сонирхай. Thank you.
үгээ махтан дуусна. Сэргүүдийг нутгын сахиа санаж түүгийг бахтан дуусна. Хоёр уцуд өгцөн аяд хугаар биш ирсэн. Хорвоот анх танилцсан Монгол гэдэг нэрээр. Онцагийн уцуд тун тодос тод үхт үхтэ. Нар готгол чарнах хүртэл дуусан шүйлтэстэ. Ирээдүн гэрэлцэн хүхтэнгээ тэвээгцэн. Үрийн үүр басан дотог Монголдо хайтай би. Дэнд зүрхэд